Та бүхэнд киоск ашиглан цахим банканд бүртгүүлэх зааврыг танилцуулж байна. Та киоскийн үүдээс саран голлон зогсно уу? Киоскоос үйлчилгээ авахын тулд та иргэний үнэмлэхээ авчирсан байх шаардлагатай. Киоскийн нэг буюу иргэний үнэмлэхээ уншуулах хэсэгт иргэний үнэмлэхээ чиптэй талаар нь дээш харуулан хийнэ. Иргэний үнэмлэхний мэдээллийг баталгаажуулсны дараагаар хоёр буюу хурууны хийгээ таниулах хэсэгт та баруун эсвэл зүүн гарынхаа долоовор хурууг уншуулснаар таны мэдээлэл бүрэн баталгаажих ба иргэний үнэмлэхээ төхөөрөмжөөс авч цааш нь үргэлжлүүлнэ. Цахим үйлчилгээ цэснээс интернет банкийг сонгон мэдээлэлтэй танилцаж үргэлжлүүлэх товчлуур дээр дарна. Харилцагчийн мэдээлэл хэсэгт өөрийн гар утасны дугаар, имэйл хаягаа оруулснаар таны мэдээлэл баталгаажих ба цахим банкны гэрээтэй танилцаж гэрээг зөвшөөрөн үргэлжлүүлэх товчлуур дээр дарна. Нууц үгийн төрлөө сонгон нууц асуулт болон нууц хариултаа шинээр зохион оруулна. Цахим банканд нэвтрэх нэр болон нууц үгээ авах сувгаа сонгосноор та цахим банканд амжилттай бүртгүүлнэ. Та киоскоор үйлчлүүлж дууссан бол дуусгах товчлуур дээр даран хувийн мэдээлэлээсээ гараарай. Хаан банк.